Одоо бид хоёр пэйжэнд халаадаг юм попкорн хийх гэж байгаа. Киног театрт байдаг юм хмаастай давстай гэж хоёр янзаар хийж үзлээ. За, одоо энийг ингээд пэйжэнд халаачна. За, ингээд энийг ингээд дээшээ хөөж, ингээд бүр ингээд pop pop гэд тесрээд эхлэхээр, буутаад эхлэхээр ингээд энийг авна, гаргаж авна. Гэтэ шууд задлахаар ингээ гар мар түлчтэй мэж шүү, болгоомжтой гараа. Одоо ингээ карамелыг бид нэр хийх гэж байна. Карамель чинь нийл сахар болохоор тэгээ ах хийх гэж байгаа. Тэгээд усаа инэ. Энэ усаа хийгээрэй лээ. Усаа хийгээрэй. Усаа ич. За, болгоомжтойгоорой, асахгүй. За. Аа, за. Нэгээс халдаг писэтгэн дээр гурав дээр нь тавиад 1 минут байлгана. За, одоо сахар хийгээрэй. За, хийгээрэй. За. Я писэтгэн асаарай. Энэ дээр Мастер хүн шиг юм бол 1 2 3. Татхахгүйгээр ингээ хөдөлгөж. Тэр харин удаад харин 7 болцсон. Тэгээ шаргалтай өнгөтэй болохоор нь тэгээд энийг бас салгаад авчихна. Аа, ингээ одоо жоох юм шаргалтай өнгөтэй болж байна. За, одоо ингээд энэ маань ингээ бэлэн болчихлоо. Одоо харин дээрээс нь цэцгийн тас хийгээд өгнө. Яа, холиод тухаад өгнө. Шууд хай. Яа. Сайхан үнэсэж байна. Яг карамель шиг үнэсэж байна. Одоо үүнийг попкорн дээр нэмээд тутгаад өгнө. Манай попкорн маань эндээ сайхан халаад бэлэн болсон. Одоо харин карамель попкорн дээр хийгээд өгнө. Тэр нь ингээд хурдан хийгээд өгнө. Попкорн сайн хутгаад өгнө. Тийм амар карамель наач цааш үзнэ. Би амсаа, би амсаа. Амар амттай байна. За, одоо кино гад. За, одоо бид хоёр Harry Potter үзэхээр явлаа. Хөөе юу, давстайг нь хийхдээ цэцгийн тас давс хоёрыг ингээд энэ шиг халаагаад болоо. Бай. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Like, sub, хонхоо дараарай. Баярлалаа.